бодлогочтой та бүхэнд энэ сайхан өдрийн мэндийг хүргэж байна. Space Station телевизийн зүгээс эргэлэн гаргадаг хөлөмгийн байсаал хөтөлбөрийн маань шинэ дугаар эхлэхэд бэлэн болж байна. Ингээд өнөөдөр бүгдээрээ сонирхолтой нэгэн эрхмийн талаар, сонирхолтой нэгэн эрхмээс яриаг нь бол хүлээв сонсох болно. За манай нэвтрүүлгийн ивент тгчээр бид бүхнийг цэнгэлэгчээр GP батарей хамтран ажиллаж байгаа гэдэг та бүхэнд бас дуулгая. GP батарейхаа хамт олонд баярлалаа гэдэг хэлхэн зүйтэй баг. За болж байгаа энэ өдрийн мэндийг хүргэе гэж. За энэ өдрийн мэндийг өөрчм бол үзэгчдтэй бас GP батарейхаа хамт олонд онцгой л мөргий. GP батарей ивент тгчнээс хойш ерөөсөө ямар ч гацалтгүйгээр би бол ерөөсөө бүрэн нүрэн цэнгэлэгдэж 3 дахь дугаараа болдог ерөөсөө сайхан өвж байна. Тийм учраас ерөөсөө GP батарей цэнгэлдэг юм байна. Өөр болгож инж бяцхан захилгаан станц гэдэг ааш тийч байна. За, хоёулаа өнгөрсөн дугааруудаар Бразилийн Роналдо Ромарио гэж явж байгаад Роберто Бажо болоод за тэгээд хөлбөмбөгийн 100 агуу тоглолт гэдэг номноос бас Бальжахийн үдс шалсан гайхамшигтай тоглолтуудыг ярьж өгсөн. Ялангуяа өнгөрсөн 7 хоногт. За, өнөөдрөөс эхлээд хиний талаа нэгэн сонирхолтой ярих юм байна. Өнөөдөр бол одоо ерөөсөд орны нүтгэр буюу Андрей Шевченкогоос ярих цандаа Миланыхаа бас агуу тоглогчид ялангуяа тэр дундаа Ван Бастен, Филиппо Инзаги энтергээд одоо ер нь Миланаар жоохон аялуул зүгээр юм шиг санагдаж байна. Хүүхэд наснаа яг хөлбөмбөг шунанд оролж явах үе юм яа надаа агууг яг нөө ингэж орхиод ууж бол та бас болохгүй байх. Тийм учраас би Андрей Шевченко гэдэг нэрийн дор агуу тоглогчдыг бас ярьнаа. Тэгэхээр бол та манай үзэгчид бол та улмын сайхан одоо зинхэрлэг эсрүүгээ ойртоо сууж яхад бол гимгвэ гэж одоо би хэлэхээр байна. За өнөөдөр Шевченкогийн талаар их хэлэх байна. Шевченкогийн номон дээрээс л явна юм шиг. Шевченко номон дээр яг тэр агуу улсуудыг юу гэж үтсэн. Тийм Diavol is Vostoka гэсэн тийм дорны нүтгэр. Тийм дорноос ирсэн нүтгэр гэдсэн утгатай дорны нүтгэр. Тэгэхээр Шевченког бол би яг бүр хамгийн анх баг Итали мэл гэж боддог байлаа. Италийн Серия А, AC Милан гэлцэл тийм яг л одоо энэ тийм ч учраас энэ дорныч тийм гэдэг нэр нь ч орсон бах. Ийм Украинаас энэ залуу гарч ирээд Итали ингэж гэлцэнэ гэж бол хэцүү шүү дээ тийм шүү. Гэтэ манай хүн чинь одоо гарч ирэхдээ бол да амар гарч ирдэ юм л да. Яг гарч ирж байхад нь бол да би яг сайхан цэнгэрдлэгчээр таардэ. Кевин Динамо Спартак 2-100 орчтой аврагууд юм. Тэгсэн чинь дахиж очиод кифт үзээ явуулсан чинь манай Спартак 2 тэгэр тоож өгөөл 1-р үе завсралдаг байхгүй. Талбай дээр нь. Талбай дээр нь. Аа яа яа. Баах шүү дээ. Тэгэл зүгт байжсэн чинь ингээл энэ Кивин Динамогийн Республиканский цэнгэлд хүрэлэн чинь нөгөө гүйлтийн 8 замтай шүү дээ. Олимпийн цэнгэлд хүрэлэн. Гүйлтийн зам дээр нь ингээл Йожеп Сабо гээл дасгалжуулагч нь ингээд Динамо Москвад тоглож байсан Виктор Леоненко гэдэг давтлагчийг ингээл тэмгэлчээд чихэнд нь юм хэлгээд байдаг байхгүй. Тэгэл бид нэр ингээл зургтаа үзэн сууж байгаа хаа гэсэн хоёр дэгээр ожигч яваа. Энэ мод Динамо Москвад байсан Леоненко гэсэн арах юмсан энэ төр гэвчихсэн чи. Леоненко хоёрыг хийгээл адил хоёр болгочтой. Тэгээ үйжсэн чи Шевченко Ребров хоёр гэдэг хүүхэд хинч танихгүй хүүхэд сэлгээгээр орж ирээд Ребров 3-2-оор одсон хожлын голыг тэр 87-88 дахь минутанд нь хийчихэд ингээд одоо муужраад цаа өвчин тусч байгаа хүн шиг ингээд яаж селбрэйшн хийхээ мэдэхгүйгээр ерөөсөө тэр хаалганы ард ингээд савчаад ингээд тэнэг хүн шиг ингээд савлаад ингээд тэгэл кивийнхээ очоод бүчиж аваад Баерн Мюнхентэй 100 ордыг бид итчихнэ. Тэгсэн чинь Баерн Мюнхен кивд дээр ирээд олон тооны зөрүүтэйгээр нэг 4-1-ээр хождог үлээ. Тэгэхэд Баерн Мюнхенд Папен ирсэн байдаг ирэн үе. Папен 2 гол хийдэг үлээ. Тэгсэн чинь Кевин Динамо нэр төрийн нэгэн голыг хийсэн чинь нөгөө нэг муухай бацаа хийгээд тэгсэн чинь Шевченко хийдэг. Тэгсэн чинь ерөөс энэ хоёр хүүхэд бол дэлхийг байлдан агуулна энэ төргээд Оросын тайлбарлагч нар яриад нөгөө л өдөр тутмын Советский спорт төр Ереврев Шевченкогийн ирэн үе хизээ эхлэх үе энэ төргээд ингээд гэсэн чил бид нар байсан байл шүү дээ бас зарим нь ч бас нэр мэдж өчтгий шүү нэр тест ер нь айл тэгэл энэ Ребров Шевченко гэдэг хоёр агуант чинь нэрөөс одоо энэ хорвоо ертөнцид төр одоо мэдлж байгаа хэрэг би аврагуудын лигээр яг хараад байж л тэгээд Москвад авчираад нэг тэгэр хочход муухсан мухмадив хийдгийн уржнам би нэг малайцд нэг зөвлөгөөнд явахдаа мухмадив тага дайрлдаж тэр мэрийн хэлсэн чинь мухмадив бүр тэгээ үнэхээр гайхаад басна бүр Монголд одоо тэгээд миний хийснийг мэддэг хүн байдаг гэж үдээгээд
бүр тэгээд нөгөө Кыргызстан энтрийн дасгалж болгогч нарын хөлөмгийн албаны ажилчид энтрийн шоолол муухсан шийстэн нарын Монголд өстө од юм байж та маштай гэд. Ингээл энэ агва агва энтти чинь дэрэгд нь очиод зурагтаар харахаар л зүгээр дүүлэн нисэл хэд хажууд нь очиж зогсохор манис жижиг юм уу. Нөгөө Канавараата зурга авахулсан чи яалаа? Тий. Тэр дэлхийн том дутагч нарыг яаж барьдаг вэ гэдэг. А? Шагаа шиг амтэн л үйлээ шүү дээ. Тийм ээ. Яргаа юу та тэгэл хэрэг. Тэсэн Мухаммад ээ юу жижиг гэн багдгар нөхрөлөөж л тэгэл. Чи сахлаа атсан гэсэн чинь. Аа та сахалт авдгаар юм уу юм гэрсэн гэд. За ингэ Шевченко гэдэг залуу. Шевченко олны танил болоход ерөөсөө Барселон клубдөө явж чингуудаа л ерөөсөө Барселонд аврагуудын лигээр танд кампнаууд дөрөв хийдэг үлөө гурван хийдэг үлөө тэгэл ерөөсөө Италийн ерөөсөө Адриана Галианоч ерөөсөө Шевог авахгүй бол ерөөсөө одоо би энд хүн гэж байгаад яах ингээд араас нь хөөцөлдж үсэн одоо ийм түүхтэй. За Андрей Шевченкогийн хувьд бол одоо тийм хэцүү гэр бүл энэ төр тол одоо байгаагүй. Тийм сэхэтэн юм тийм үү. Аав нь бол одоо Николай гэж бол одоо хүн байсан. Ээж нь бол одоо Елена гэж бол одоо ээж нь Любов. Тэгээд ихчтэйгээ ингээд бол одоо амьдардаг байсан. Аав нь бол одоо цэргийн өндөр дээд албан тушаалтан хүн байсан. 10 настай Шевченког 10 настай байхад аавын Орос Украин энэ төр зах зээлд орсон амьдрал хэцүү байх үед аавын бол одоо Германд цэргийн албаа үргэлжлүүлэн хаах боломж олцсон. Сарын салан бол ерөөсөө өнөөдрийн хятадууд нь лигийн өгж байгаа шиг тийм том салан амлахад аав нь бол хүүгийнхэн бэлтгэл сургуулилтыг таслуулахгүй тулд яаг үг гэж байгаа шүү. Аав нь Шевагаас 10 настай хүүгээсээ асууж ирсэн гэж байгаа шүү. Яг өдрийн хоол идээд байж байгаа та. Аавд нь ийм боломж гарч ирлээ те. Бүгдэрэг гэр бүлэрээ Герман явах уу? Тэгэхэд Шевченко нь яг тэр Кивин Динамогийн одоо актив активд орж исэн 90 үе юм байлгүй. Тэгээ юуруус хамгийн гол нь Кивин Динамод Валери Васильевич Лабановский гэсэн зөвлөлтийн агуу том мэрэгжилтэн Кивин Динамог дасгалжуулж хүүхдүүдийг хүртэл харж исэн учраас ап бол мэдсэн байгаа шьд. Юуруус энэ хүнээс салгаж Германд авчих нэг юм секцийн багшаар оруулж исэнэ оронд энэ хүнээр юуруус анхнаас нь бол одоо заалгая. За тэгэхэд Шевченкод бол та Валери Васильевич Лабановский анханасаа гой хүмүүжлийн юм явьж байгаа шүү те. Тий яг нэ анханасаа өмнө үн. Тэгэхэд бол ерөөсөө Лабановский ингэж хэлсэн байгаа шүү ерөөсөө. 15-таада бол тоглож эхлээд 13-таада бол Кивин Динамод бол орж ирсэн. Кивин Динамод бол Лабановский хүүхэд ороод ирсэн хүүхэд анханаас нь ерөөсөө бэлтгэл сургууль цаглах бат ямар байдгийг гэдгийг шууд ерөөсөө ойлгуулж эхэлсэн. За ингэж юу ойлгод юм бэ гэхээр нэгдүгüүрт нь бол зохион байгуулалт хамтын ажиллагаа гэдэг бол хов хүний эрх ашигаас илүү гэдгийг бол 10 настай хүүхдэд бол ойлгуулсан. Багаар тоглоно гэдэг бол биенээс нь шалтгаалаад эн чинь бол одоо ингэж единый организм буюу одоо нэг юм цул нэг биет болж ирж байгаа маа тийм учраас нэг бүхэл бүтэн хүн байлаа гэхэд өрөөсөн гар муутай хүн бол одоо яг одоо цогц байж бол одоо чадахгүй гэдэг шиг жишээний. За тэгээд оо ухаан хөлөмбөг тоглоход бие биелдраас илүүтэйгээр сэтгэн бодох одоо авиас чадвар хөлөмбөгийг ойлгох чадвар бол илүү юм а гэдгийг бол одоо ухаанд нь бол одоо шингээж өгсөн байдаг. За тэгээд тохиолдлын юм гэж бол ерөөсө байдгүй юм а. Тохиолдол гэж бол байхгүй шүү ерөөс нөхөд минь. Тохиолдлоор гол хийн гэж байхгүй шүү. Нөр их хөдлөмрөөр гол хийн шүү. Бэлтгэл сургуулилтаар бол гол хийн шүү. Тавд нь бол тоглолт бол шүглээр л дуусан шүү. Бити 75 минут нь за одоо хааштай өнгөрлөө гэд. Нэг бол бити нэгдүгээр үе дээр 3 дэхээр хоцсон бол ингээд хожоод дууслаа гэд бол бити ингэж агаар. Тэгээд юу гэсэн Лабановскигийн бас нэг үзүүлсэн юм ингэсэн байт юм билээ. Тийм. Нэгдүгээр үе дээр нэг дэхийн харьцаатаагаар Шевог хүүхэд байхад хожигдоод ороод ирсэн. Намрын нэгэн тоглолтод дотоороо Таркото хадуураа нөгөө нэг юм хамцуутай цамцтай байсан гинлээ. Нэг дэгээр хожигдоо ороод ирсэн байсан гэсэн үг. Хүүтэн байсан. Тэгсэн Лабановский уурлангуутаа менежерээ дуудаж ирэнгүүтээ зуны богино хамцуутай бодлох гэж авд. Дотоороо өмссөн наад нэгэн сэвэтэр тэр эртүүж мөртүүж бүгдийн тайл танаа. Зун гэж бод. Гараад үзээ яваа даа гэд. Тэгээ гарч ирээд Кивин Динамо 2-1-ийн харьцаатаагаар бол хожиж ийсэн бол ийм төвхтэй байдаг. За амьдралд бол онл хэрэгтэй боловч практик мат иннээс чухал гэдгийг бол одоо Шевченкод бол ойлгуулж өгсөн. Тэгээ Шевагаас ингэж асуусан юм билээ.
Лабановский танд бол одоо яг юу өгсөн бэ? Энэ агуу дасгалжуулагч гэсэн шава их ганцхан үгээр л хариулсан байдаг гинэ. Италид явах пледер шагнасан шүү дээ намайг. Энэ нь юу гэсэн үг юм бэ гэхээр хүүхэд байхад нь 10 нас 13 настай байхад нь Италид руу нэг хүүхдийн тэмцээнд зориуд шаваг явуулсан. Дараа нь өөрөө дасгалжуулж өөрөө барьсаар байгаад Милан руу зарж за ингээ Италид очиод дэлхийн шилдэг бол Европын шилдэг бол гэд үүд хаалга нь бол оо нээж өгсөн. Тэгэхэр л бол ерөөсөө ийм л учиртай Лабановский бол хөлийн дөрөнд гарын ганцхан дөрөгж өгсөн. Аврагуудын лигэд төрүүлчээд Лабановскийгийн шарил дээр аврагуудын лигийн цомоо вариад ирж байгаа тийм зураг нь бол байдгийн шивагийн. Ерөөсөө энэ хүнд бол одоо ерөөсөө насаараа бол өртөө ийм л юм байгаа юм л да Шевченко гэж хүн. Ингээд бол одоо аврагуудын лиг дээр Барселонтой тулчаад Камп Нау дөрөв дэхийн харьцаатаагаар бол одоо Барсаг бол одоо очиж явах Шева 3-ыг Ребров 1-ийг хийдэг бол одоо санагдаж байна. Ребровтойгоо бол одоо ингэж хоршид тоглоод бол одоо үнэхээр Украиныг төдөөг хуучин зөвлөлт болгоод тулсыг тэгээ Европыг шуугуулад эхэлсэн. Шуугуулж эхлэнгүүтээ бол одоо Миланд явчихсан. Миланд яваад очиход бол одоо хоёр агуу дутлагч бол одоо Шевагийн Шевак сэлгээгээ болгох гээд хүлээгээд үйжсэн. Энэ хоёр хүн хинбэ гэх юм бол одоо Германы Ойлвер Бирхоп болон нөгөө Либер хөлбөмбөгч Жорж Вя. Жорж Вягийн хувьд бол одоо тэгээд 95 оны Африк болон Африкаас ирсэн Европын оны шилдэг хөлбөмбөгч түүхэнд анх удаа өгч байгаа. Урд нь бол ерөөсөө Европын шилдгийг тэгж Латин Америкийнханд өгдөггүй байсан. Тийм учраас Мара энтер 80 хэд онд Европын оны шилдгийг авч чаддгүйгээр 86 оны дэлхийн аварга дээр Мара авалгүйгээр Мара дэлхийн шилдэг болж зүгээр шүвгийн 8-ын төлөө бэлэг тожигдсан зөвлөлтийн шгшигийн Игер Биланов 86 оны Европын шилдэг хөлбөмбөгчин болж явах жишээний Европ төв төрөөгүү гэдэг байсан. Тэгсэн сүулдэ ингээ галбаалчлагдаад ирсэн чинь Европод тоглодог Африкийн хүнд, Латин Америкийн хүнд өгж болно гэж хувилбар гарч ирээд гараад ирэнгүүт нь Жорж Вя хаврын Парис Сен-Жермэнд гангараад намар нь багаа сольж Миланд гангараад тэгээд хоёр багт хавар намар нь тэр 95 онд гангарсан гэдэг үзүүлэлтээр авж байгаа Жорж Вя. Тэгэд бол либерийн өлмөгч нь Жорж Вя. Жорж Вягийн тухай ярихгүй байхын арга бол байх. Жорж Вя гэдэг энэ өлмөгч нь бол Францын Парис Сен-Жермэнд гангарч ирсэн. Үнэхээр энгийн илч төлөөлөгч ядуусыг бол
жинхэнэ харж үздэг ийм хүн байсан Жорж Вэ. Жорж Вэ бол төрөөсө либерийн хөлөмгийн шгшээогийн бүх хувцс, гэрэглэл, зочд буудлын энтриг бүгдийг даадаг үйсэн. Өөрөө дараа нь либерийн шгшээгийн багийн ахлагч, дасгалжуулагч энтер болсон хойноч гисэн либерийн шгшээогийн бүх зардал Жорж Вэгийн нуруун дээр үйсэн. Гүйсэн болгонд нь өгдөг. Нөгөө манай Гаринча шиг хамаагүй бас арх тарсны найзуудтай зараад авахгүйгээр Жорж Вэ маш зөв юмд хөрөн өөрийнхөө бүх мөнгө төгрөгийг бол зардаг ийм агуу амьтан биш. Оливер Берхопийн хувьд бол 96 оны Европын аварга дээр Чехтэй хийсэн тоглолтод алтан голыг оруулж Германыг төрүүлүүлчихсэн. А тэгээд одоо яг тэр Мелани дасгалжуулагчийн одоо ерөөсөө яг өөрийнх нь өст жинхэнэ амин хайртай тоглогч Уйденезэд нь бол одоо хамт тоглож байсан гэдэг. Оливер Берхоп, Жорж Вэ хоёрын сэлгээнд бол одоо очингуудаа суусан. Очоо суугаад ерөөсөө хөл өмгийг ингэж тоглодөг юмаа гэдэг өөрийнх нь ид хавыг бол одоо гайхуулаад эхэлсэн чинь дасгалжуулагч Оливер Берхоп Шева хоёрыг тоглоулаад эхэлсэн. Жорж Вэ бол ерөөсөө өст нүдэндээ нулмастайгаар ерөөсөө дараа жил нь ерөөсөө Меланиг орхихоос өөр арга байгаа. Орхихдоо Жорж Вэ хараа ганцхан үнтэй 10 минут уулзсан. Бусдаа нь бол ингээд гараа цохиод ингээд баяртай баяртай гэж яваад хамгийн сүүлд Шевэг дуудаж авчрангуутаа тий гайхамшигыг бүтээ. Бараг чамд ялагдаж байгаадаа би бол толгой өөдрөг байх болно. Чи намайг явуулсан хүн тий тэр чинээгээр чи гайхамшигтай тоглогч болох ёстой. Миний дөө хизээч чи юусоо тэгэж энэ орон зайг энэ Вэгийн байсан орон зай миний байсан орон зайг чи авчаад өөр дурын нэгэн хүнд чи өгөх ёсгүй шүү ингэж хэлчихсэн баг. Жорж Вэ. Тэгэд Адриана Галианы дөнгөж ингэж өрөөд ирэхэд би шинэ вамбастныг олчлоо гэж бол та хэлчихсэн. Вамбастныг юу бол дээр дараагийн дугаар дээр бол нэлен төлхөө яриу удаа гэж бол та бодчих. Юусе Шевагийн хувьд бол юусе тийм л байдгийн байлээ. Ийм агуу хүлэн бүчнийг очоод ингэж чагсаалаас гаргаад. Шин Вэ, шин Берхоп энтер гэж бол хэлээгүү гэж байгаа шүү. Тэгээ нөгөө Инзагитага ингээм хамтран тоглоод ингээд эхлэх бол юусе агуу вамбаст нь шин вамбаст нь бол доо орж ирлээ. Андрей Шевченкогийн юусе ганц ололттой тал нь Валерий Васильевич Лапановскийн зааж өгсөн олон талт тоглолт гэдэг юм. Олон талт тоглол. Вамбастай хамгаалалтанд тийм амар байгаагүй, хамгаалалтанд орохыг нэг хүсдэгчгүй байсан. Оливер Берхоп, Жорж Вэ антерч гэсэн айдлах. Жорж Андрей Шевченког хэрэг гаргахад нөгөө 2005 оны аваргуудын лигийн пенаал дээр Жерард нэг зүүнжгүүрийн хамгаалагч болоод хэдэн минутыг вардаг шиг арагшаа буцгаал тэгэхэд Шео бол арагшаа ирээл тогсоход бол юус хизээ язааны өнөрсөл хамгаалагч шиг тоглолдог. Хожид ирсэн үед айл галзуураа дайрахад хагас хамгаалалт руу ороод хамгаалалтанд зогсоход хагас хамгаалалтанд талбайн төвд ирэхэд бол хизээ язааны төвийн тоглогч шиг бол тоглолдог. Ийм онцлогтой тоглолцдог ч. 2001 оны Европын оны шилдэг өлөмбөгч бахаа чадахч. Тийм. Одоо ийм гайхамшигтай тоглолттой тоглогчийн одоо зодог тайлж байгаа сүүлийн 2 голын интер бол тайлбарлагч болсон цагаас хойш одоо тэр 12 оны Европын аварга дээр нөгөө Ебра Шева хоёр хилцдэг нөгөө 2-1-ээр шивэдэг хождог тэр нь бол тайлбарлаж байлаа. Гайхамшигтай тоглогч биш. Тэгэл байх одоо тэгээд Миланд одоо тэр олон мундаг италчуудын дунд идэшээд супер нь болоод хамаг цом шагнал бүгдийг авахд хамгийн гол хүн нь байгаад тэгээд тэгж явдаг бол үнэхээр Шевченко бол бас ямар олон тэр Украин тэр Балтийн тэнгисийн ч юм уу те тэр дорндын одоо хүүхдүүдэд итгэл найдвар бэлдсэн бол хаач бид нар тоглож болох юм байна гэдэг Шевченко бол харуулсан болов уу гэж боддгийг тэгээд ер нь бол үнэхээр мундаг л да тэгээд 2005 оны Стамбулын финал дээр бол мань хөр яагаад чи тэр өдөр буруу хэл дээрээ босцсон юм уу их таарахын тоглолдог хош тэхгүй ач ирж дүүдгэсэн бол одоо ер нь тэгээд хийдэггүй бол хийсэн шүү дээ баг те тэгэхэд дүүдг хаагаад байдаг нэр тэр сунгасан цаг маг нэмэлт цаг маг дээр шүү дээ явчихвал панк гээд ерөөс 3 метрийн зайнаас мөрөгчлөө байдаг бай. Пенальти хүртэл тэгээд сүлд. Тэгвэл яг Роберто Бажо шиг алдаа эсвэл мэлэ хожигдчих ахвал жишээний байдаг. Роберто Бажогийн пенальт алдалтан дээр нэг ухаантай хүн ингэж хэлсэн гинлээ. Ер нь урд нь ч хилдэг байсан гинлээ. Бажотой их ойрхон хамгийн өөртөө ихтэй хамгийн өөртөө
ихтэй байгаа хамгийн хийн гэдэгтээ бол ерөөс эргэлцэхгүй байгаа үнэл 11-ийг алдсан юм аа. Энэ үгийг бол 94 оны пенальт алдахтаа бол өмнө нь бол бааж бол сонсцсон байсан гинлээ. Тэр тухайга тэгэж бас нэг дурссан байсныг түрүүний юун дээр бол ярих мартаж. Одоо ерөөс ийм л байгаа. Тэгээд Шевигийн тэр дорны чөтгөр гэдэг ном эхлэхэд нэг ийм догол ингэж үйд юм бэлээ. Энэ дэлхий дээр те энэ дэлхийг ерөөсө бүр ингээд нэг цул болгочдөг хүмүүс гэж бас байдаг юм аа. Энэ хүн бол Андрей Шевченко юм аа. Шевченкогийн тоглолт, Шевченкогийн фанат гэдэг бол ерөөсө ёстой нөгөө шашин шүтлэг, нас хүйс, айл улс ямар үндэстэн байхаасаа үл шалтгаалаад бүгд нэгэн цул болж байна. Энэ номыг бол тэгж эхлүүлсэн байт. Би нөгөө энэ Шевченкогийн номыг бол би интернетээс уншиж байгаа юм л та. Дорны чөтгөр гэдэг Орос дээр бол одоо яг сайхан дураагаад байж байгаа. Тэгэхээр бол одоо би Шевченкотой хамтран тоглож ирсэн Филиппо Инзаги, Шевченкогийн одоо өмнөх үеигээд байгаа Вамбастан хоёрыг бол одоо би бүр тусгаад нь бол одоо дараагийн хоёр дугаараар ярих гэсэн юм бодолтой байна. За өнөөдрийн цаг нар нь юу болж байна? За ер нь өндөрлөж байна. Тэгээд Шевченкогийн цүлд одоо Роман Абрамович баг өөрийн хүсэл эрмэлзэл тэр юу гэдгийг одоо нэг дорны нэг тоглогч авчирх байсан тэр юугаараа нээдгээрэй гэдэг юм уу Шевченког Челсид авчирсан. Тэгээд Челсид бол төдийлөн нэг өгтөд тоглож чадахгүй байсаар тэгээд ер нь зодог тарьж шатруугаа олорсон. Сүүлд тэр Европын аваргаар үнэхээр сайн тоглолтыг өөрөө үзүүлсэн шүү дээ. Багаа ахлаа тэгэ. Тэр жил бол ерөөсөө Динамо Киев тийм ч олон тоглохгүй тэгээд ер нь нэг дөнгөн данган байж байж байгаа л Европын аварга дээр ороод ирсэн шүү дээ. Тэгэл орж ирэнгүүтээ Украинд олж ирснийг чилхүүн. Тэгэл ерөөсөө Шведид 2 гол хийсэн, сайн тоглосон ясны давтлагч, ясны бамбардир гэдгийг бол харуулсан. Ясны юм бол ясны л үйдэг юм гэдгийг бол. Тэгэл мань хүн бол нөгөө олон хөлн бүчтийн мөрөөддөг шиг одоо төрлөх багаасаа гарч явж Европын бүх шагнал цол хэмгийг авч явж байгаад буцаад одоо баатрийн дүрээр эргэж ирээд зодог тайлж байгаа тэр маш гой замлыг яг даван туулж чадсан тийм. Тэгээд их хөөхөн царайлаг юм мундаг гой зал байдаг шүү дээ тийм ямар зургийнд ордгоо айгүй айдаг гой ус мэстэй мундаг тэгэж Криштиано Роналдо энэ төр шиг олон хүнтэй нэр холбогдтук. Гэхдээ бас Америк их нэртэй юм шиг үлээ шүү дээ багш юу нэрээ тийм зург шиг залуутай тэгээд зург шиг хүмүүс цаагаа. За ингээд Андрей Шевченкогийн талаар та бүхэндээ хөлбөмбөгийн байсаалар төрүүлэг маань онцолж байна. За мэдээж Шевченког шүтдэг мэддэг маш олон үзэгчтэй байна. Өнөөдрийн дугаар бас их таалагдсан болов уу гэж бодож байна. Тэгээд бид дараа дараагийнхаа дугааруудаар түрүү хэлсэнчлэн Марко Ван Бастен, Филиппо Инзаги гэх мэт одоо AC Миланы гайхамшигтай тоглогчийн талаар бол та бүхэнд ярьж өгөх болно. Ингээд байлж байгаа та маш их баярлалаа. Сар шинэ та сайхан шинэлэрээ. Өө нэрээ одоо үзэгчтэй мөндөө хүртэл одоо сар шинэ мэндийг бол одоо хүргэе. Хүргэе. За ингээд жим ин ч гэсэн одоо сайхан шинэлэрээ одоо тэгээд Эх 7 хоногт одоо бас Монгол төмний хамгийн их хүсүүлэдэг баяр болох сар шинийн баяр маань ирж байна. Та бүхэн сайхан шинэлэрээ. Тэгээд бүгдээрээ дараа дараагийнхаа шинэ нэвтрүүлгүүдээр шинэ тоглолтуудаар эргээд уулзах болно. Баяртай үзэгчдээ та бүхэнд аз жаргал. Хамгийн сайн сайхныг хүсье.